Валак Мойерын сүнсний бодит түүх. Conjuring киноны үргэлжлэл 2018 онд анх гарсан Гэлэма киноны ачаар Валак нэр орчин үед дахин шоух болсон. Гэвч үүндээ Валак гэж хэмбэ юу вэ гэдгийг цөөнхөн л мэддэг. Кино зохиол уран сайхны өөрчлөлт хийснээр Валакийг эмэгтэй Гэлэмагийн дүрээр харуулсан нь түүний анхны домгийн төрхөөс тэс өөр юм. Энэ хэсэгт бид Валак гэх Мойерын сүнсний жинхэнэ түүхийг тайлбарлах болно. Валак гэж хэмбэ? Валак бол Мойерын сүнс бөгөөд сахиусан тэнгэрийн далавчтай бяцхан хүүгийн дүрээр үзэгддэгч үнэн хэрэгтээ энэ нь өнгөлөн далталт юм. Тэр хоёр толгойтой луу унаж өөртөө захирагддаг могоон сүнснүүдийг удирдах чадвартай. Хүүхдийн гимгүү мэт дүр төрхөөрөө хүмүүсийг хуурч эцэст нь тэднийг үхэл рүү чирдэг. Харин түүний жинхэнэ нэрээр нь дуудсан үед цайвар арьстай, хар үстэй, гэрэлтсэн хүйтнүүдтэй эрэгтэй хүний дүрээр гарч ирдэг. Валакийг заримдаа 1212 онд болсон хүүхдийн загалмай дайнд буруутгадаг. Энэ үед мянган хүүхэд боолчлолд зарагдсан байдаг. Мөн 1284 онд Германы Хаймлын тосгонд 130 хүүхэд алга болсон Пит Пайперын хэрэг ардч Валак байсан гэж үзэх нь бий. Валак ихэвчлэн хүүхдүүдийг бай болгон сонгодог. Учир нь тэд гинэн учраас тэднийг хуурах амархан гэхдээ зөвхөн хүүхдээр хязгаарлагддаггүй. Насан туршидагч төөрөгдүүлэн өөртөө татах чадвартай. Валак түүхэнд анх хизээ гарч ирсэн бэ? Валак түүхэнд бичигдсэн анхны дүрслэл нь 17 дугаар зууны эд шидийн ном болох Соломоны түлхүүр хэмээх Гримойроос олддог. Гримойр гэдэг нь шившлэг, тарин, дом, дуудлагын заавар бүхий эд шидийн номууд юм. Энэ номд дурддагдсан Соломон нь хуучин гэрээнд гардаг Израилийн хаан Соломон бөгөөд тэрээр хаанчлалынхаа үед 72 Мойерын сүнсийг дийлсэн гэж бичигдсэн байдаг. Валакийг өөр нэршлэрч бас тэмдэглэсэн байдаг. Тухайлбал Валак, Валуу, Дулаас, Валак гэх мэт. Соломоны түлхүүр номд Валакийг дараах байдлаар дүрсэлжээ. Тэр бол авгаа их хүч чадалтай удирдагч, сахиусан тэнгэрийн далавчтай хүүхэд мэт харагддаг бөгөөд хоёр толгойтой луу унаж ирнэ. Түүний үүрэг бол нууц ертөнцийн байршлыг үнэн зөв хэлж өгөх, могоо хаан багааг заах явдал. Тэр эдгээрийг Кенигний хүчээр ашигладаггүйгээр өөрөө авч ирдэг. Тэр 38 легион сүнсийг захирдаг ба түүний тамга нь ийм байдаг. Сүмд Валакийг хориглосон нь. Соломоны түлхүүр ном нь Мойерын сүнс бүхий нэр. Хэрв тэр номыг уншиж буй хүн тэдгээртээ нүүр тулах юм бол тэднийг хэрхэн зайлуулах аргыг ч мөн тайлбарладаг. Валак энэ номд 62 дахь сүнс болон гардаг. Хэдийгээр ном нь хаан Соломонтой холбоотой гэж үздэгч Библиэлд Соломоны 72 чөтгөрийн талаар ямар ч тэмдэглэл байдаггүй. Мөн энэхүү Гримойр нь Ватиканы 20-р номын жагсаалтанд орсон байдаг бөгөөд энэ жагсаалтыг 1966 он хүртэл тогтмол шинжилж байгаад бүр мөсөн цуцалсан. Жагсаалт хүчинтэй байх үед сүм уг номыг Мойерын мухар сүнсгийн шинжтэй Христийн шашны сургаалт харш гэж зүүсэн бүрэн хориглосон юм. Гэсэн ч сүмийн эсрэг үзэл байсаар байхад уг номыг олон католик санаартнууд нууцаар хадгалж Европ даяар өргөн хэрэглэсээр байв. Өнөөдөр ч гэсэн Соломоны түлхүүр номыг унших, сүнс дуудахад ашиглах боломжтой хэрвээ зүрх зориг хүрвэл шүү дээ. Дэнан кинонд гардаг чөтгөр үнэхээр Валак байсан уу? Түүхэнд Валак бол хүчрхэг чөтгөр байсаар ирсэн ч сүүлийн үед түүний нэр ахин хүчтэй дурсагдах болов. 2018 оноос эхэлж гарсан Дэнан кинонд гардаг харавцтай эмэгтэй Гэлэма Валак гэх нэртэй бөгөөд энэ нь Conjuring аимшигын кинонуудын өмнөх түүхүүдтэй холбогддог. Гэвч кинонд Валакийн дүр түүхэн домогт байсан дүрээс ихээхэн ялгаатай. Ийм хэлбэрээр өмнө нь үзэгдэж байгаагүй. Валак хизээч эмэгтэй байдлаар дүрслэгдэж байгаагүй. Түүний хамгийн онцлог шинж нь цэвэр ариун, гимгүй хүүхдийн дүр төрхтэй байдаг. Домогт Валак болон кинонд Валак хооронд бараг ямар ч холбоо байхгүй. Зөвхөн нэр нь ижилхэн. Тэгэхээр яаж энэ нэр кинонд ашиглагдсан бэ? Хариулт нь кино бүтээгчид нэрийг нь сонгож авсан бөгөөд аимшигын сэдэв болон нарийн хим хэмжээний хувьд сонирхол татвархуйц байсан учраас ашигласан гэж үздэг. Валакийн түүхэн дүр төрхийг кинонд зориуд өөрчилж илүү аимшигтай сүрдмээр дүр бүтээсэн нь үзэгчдийн сонирхлыг нэмэгдүүлэх зорилготой юм. Борлегийн сүмдэх хорогдсон Гэлэмагийн сүнс. Дэнан нь Лорен ба Эд Уорренны судалгаанаас сэтгүүлсэн
Лорен өөрийгөө сүнс харах чадвартай, сүнстэй харьцаж чаддаг медиум гэж хэлдэг байсан бол Эд нь сүнс судлаач гэж өөрийгөө тодорхойлдог байв. Хосууд 1970-аад онд Амитвиллийн сүнстэй холбоотой явдлаас болж алдартай болсон ч тэр явдал ихэнхдээ худал хуурмаг гэж үзэгддэг байв. Гэсэн хэдий ч тэд сүнсний үзэгдлийн судалгаагаа үргэлжлүүлсэн. Warren-ууд сүнсний 10,000 гаруй тохиолдлыг судалсан гэж мэдэгддэг бөгөөд католик шашинтнуудад бол тэдний зарим тохиолдол шашны шин чанартай байсан. Дэнан кинонд гардаг эмэгтэй сүнсний дүр төрхийг сэтгүүлсэн бодит тохиолдол нь Лоренны Борлигийн сүмийн сүнстэй холбоотой бөгөөд түүний хийсэн судалгаанаас үүсэлтэй. Тэд Английн өмнөд хэсэгт Борлей гэдэг газар орших сүнстэй гэж үзсэн сүмийг судлахаар явж Лорен тэр сүмд мууёрын сүнстэй тулгарсан. Уг сүмд нэгэн гэлэнмаа, нэгэн ламтай бэлгийн харилцаатай байсан нэлчлэгдэн энэ нь сүмийн ёс суртахууны дүрмийг зөрчсөн гэдэг утгаар түүнийг хананд андаараа битүүлэн хорж алсан гэдэг бөгөөд тухайн гэлэнмаагийн сүнс нь энэхүү сүмд тэнвэрчлэх болжээ. Лорен гэлэнмаагийн сүнсийг дүрслэхдээ бөөн эргэлцсэн шуурга шиг бөмбөр сүнс нүрээ бүрхсэн дүрсгэж тодорхойлсон. Тэр байнга ижил зүүдэлдэг байсан ба зүүдэнд нэгэн эмэгтэй хүний нэрхтэй нүрээ халгалсан байдалтай хүн байдаг байж энэ сүнс олон жилийн турш Лоренны зүүдэнд орж ирдэг байж сүүлдээ сэрүү үедээ ч сүнсийг хардаг болжээ. Валак яаж гэлмаа болсон бэ? Борлигийн сүмтэй адил энэ киноны үйл явдал орчин нь Румын улсын өмнөд хэсэгт Трансильваниад 1200-аад оны үед баригдсан бодит Кистрийн сүм болох Карца сүмийн эргэн тойронд өрнөдөг. Энэхүү сүм нь загалмай альбартай баригдсан бөгөөд дараа нь ихээхэн эвдэрсэн байжээ. Ерөнхийдөө Дэнан киноны зураг авалтынхан энэхүү сүмийн эвдрэл гэмтлийг хараад кинонд аимшигын хэлбэрээр санаа авч орчныг бүрдүүлжээ. Киноны продюсер Джеймс Ван Лоренны ярьсан Борлигийн сүмд түүнд харагддаг байсан гэлэнмаагийн сүнсний тухай сонсоод үүнийг өөрийнхөө кинонд дүр болгон гаргахыг хүссэн ч яаж хийхээ мэдэхгүй хэсэг цаг авчээ. Тэрээр би үүнийг сонсоод үүнийг CGI дүр болгох нь гэж утсан. Гэхдээ би тийхийг хүсээгүй. Энэ дүрийн ерөнхий төрхийг толгойдоо тодорхойлохдоо бага зэрэг хугацаа зарцуулсан. Гэхдээ эцэст нь энэ санаа өөрөө жам ёсоор гараад ирсэн. Учир нь энэ бол зөвхөн Лоренд харагддаг хар сүнсний дүр юм. Би энэ дүрээр түүний итгэл үнэмшилд халтахыг хүссэн. Түүнчлэн түүний нөхрийн амь насан занал хийсэн зүйл байгаасаа гэж утсан. Тиймээс би түүнийг мөн адил гэлэнмаа болгохоор шийдсэн гэж Ван ярьжээ.